За. За, үнэхээр талархalтай байна. Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт олон улсын оюуны дасгалжуулагчид. Founder ambassador та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэн мэндчилж байна. За, намайг Данаажав хүүхдээ Оюунтуяа гэдэг. Нөхөр дөрвөн хүүхэдтэй. За, Супер жампын оюуны одоо сувдан хэлхээтэй 8 дасгалаараа өөрийнхөө одоо эрчим энергийг маш хүчтэйгээр одоо сэргээж чаддаг. За, тэгээд энэ сайхан гайхамшигтай 8 дасгалтай учирсандаа өнөөдөр энэ сайхан дэлхийн тайзан дээр үгээ хэлж байгаадаа чин сэтгэлээсээ талархalтай байгаадаа үнэхээр маш их талархаж байна. За, тэгээд энэ бүгдийг үүсгэн байгуулж дэлхийн өнцөг бүлэн бүрт хүргэн цацруулж чадсан эрхэм хүндэт багш Доовган Роберт дараа за мөн Монгол эх орондоо суурьшуулан биднийгээ гэрэлтүүлэн гээгүүлж за байгаа хүндэт багш их баярын Саруул, за намайг бас энэ сайхан эд шидийн сургалтанд урин оруулсан эрхэм хүндэт багш Энхтайваны Цэпэл багшдаа та бүхэндээ маш их талархаж байна. За, тэгээд дээрэс нь бас хөөрхөн шавь нартаа талархаж байна. За, тэгээд үнэхээр энэ бүгдийг хийгээд өнөөдөр энэ тавцан дээр гарцан байгаадаа үнэхээр одоо өөрөө өөртөө хүртэл гайхалтай байна. Өөрөө өөрийнхөө эрчим энергийг сэргээж аваад энэ олон сайхан зүйлийг маш олон хүмүүст түгээж чадаж байгаадаа маш их талархalтай байна. Ингээд энэ бүхэнд чин сэтгэлийнхээ үгийг хэлэх боломжийг олгосон энэ сайхан дэлхийн тайз над дээр ирсэнд маш их талархаж байна. Та нартаа хайрыг, зүрхийг илгээе. Бүгдэд нь хайртай шүү. За, маш их талархлаа. Танд удахгүй нэгдүгээр байранд орсноор уулзъя. Скоро увидимся на первом месте. Сейчас буду перевод сделать. Меня зовут Оюн Туя. Я амбассадор третьего ранга. Здравствуйте, уважаемые международные интеллект-тренеры, фаундеры, амбассадоры. Примите мои искренние приветствия в этот прекрасный день. Я мама четырех детей, я счастливая супруга. Я искренне благодарна судьбе за то, что встретила наши удивительные 8 упражнений Суперджамп. Благодаря нашим упражнениям я смогла мощно обновить свою энергию, внутренние ресурсы. Для меня большая честь сегодня стоять на этой прекрасной сцене и делиться словами от всего сердца. Хочу выразить глубокую благодарность уважаемому лидеру-мастеру Владимиру Довгану, который создал нашу систему и распространял ее по всему миру. Благодарю великому Роберту Ра, также благодарю уважаемому Ихбаяр Сару, которая принесла Суперджамп в Монголию и помогает нам раскрывать свой свет. Особой признательность выражаю наставнику Энхтайван Цэпэл, пригласивший меня на этот волшебный тренинг, а также всем прекрасным ученикам и всем интеллект-тренерам. От всей души благодарю вас и посылаю вам свою любовь и тепло из сердца. Скоро увидимся в Батуми!